Сочбашгүй хөгжмийн дагай. Сонсож ханашгүй сайхан мууга. Бүгд бидний дуртай хөгжмийн их шиг сайцгаа. Нэцгээ бүгдүүдээ. Сочбашгүй хөгжмийн дагай. Сонсож ханашгүй сайхан мууга. Бүгд бидний дуртай хөгжмийн их шиг сайцгаа. Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Та бүхний хөгжмийн боловсролд зориулан бэлтгэдэг хөгжмийн их шиг тайрцаг нэвтрүүлэг эхэлж байна. Өнөөдрийн дугаарыг нэвтрүүлэгч Билгээ, редактор Солонго бид хоёр хөтлөн явуулнаа. Энэ удаад Морин хуур чуулгын хөгжимчин, Монгол Улсын консерваторийн Морин хуурын багш, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Аранзын Бат очрын Морин хуур хөгжмийн сурах бичиг номын тухай хүргэнэ. Авьяас Булангаараа уран их шиг өсвөрийн хөгжимчдийн улсын уралдааны тэргуун байрын шагналд буянгийн гэрэл матай уулзна. Хөгжим сонсох цагаар Францын хөгжмийн зохиолч Камила Сен-Сансын Амьтдын багт наадам цуврал зохиолын Ойн гүндэх хөхөө нэртэй хөгжмөөс сонсгохоор бэлтгэлээ. Морин хуур чуулгын хөгжимчин, Монгол Улсын консерваторийн Морин хуурын багш, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Аранзын Бат очр 2016 онд Морин хуур хөгжмийн сурах бичиг номоо хэвлүүлжээ. Энэ ном Морин хуур анхлан суралцагч бүх насны хүмүүст зориулагдсан. Номонд гарын барил, тавил, номын татлагын тухай нарийн тайлбарласан байна. Гарын дасгал, 4 настай халиун, багын зан зэрэг Монгол ардын дуунууд, аман дэлхийн сонгодог бүтээлүүдээс төвөрлөн оруулжээ. Онцлог хэлэхэд Морин хуурын ноотноос гадна төгөлдөр хуурчид хамтран хөгжимдөх ноотыг ч бас авсаргасан байна. Ингээд хамтдаа 4 ойрдын ураа хуурын татлагыг Бат очр багшийн хуурцнаар сонсцгоё. Авьяас Булан. Энэ буландаа нийслэлийн Чингэлтэй дүүргийн 5 дугаар сургуулийн 12 дугаар ангийн сурагч Буянгийн Гэрэлмаа гурлаа. Гэрэлмаа 2012 оноос Йочин хөгжмөр хичээллэж эхэлжээ. Түүний амжилтаас дурдвал 2018 онд Монгол улсаа төлөөлөн бүгд найрамдах Хятад ард улсын Тянжин хотод зохион байгуулагдсан олон улсын хөгжимчдийн наадамд оролцож, Монгол улсын гавьяат багш Даштавагийн нэрэмжит хаврын шууд ирлээ. Йочин төс хөгжимчдийн олон улсын анх дугаар уралдаанаас тусгай байрын шагнал хүртэж, Чингэлтэй дүүргээс зохион байгуулсан Бидний бахархал ардын урлагийн наадмын гоцлол хөгжмийн төрөлд тэргуун байр эзэлж, Монголын хүүхдийн ордноос зохион байгуулсан хаврын их шиг тайлан тоглолтоос эрдэм алтан медаль хүртэж, 2019 онд уран их шиг өсвөрийн хөгжимчдийн уралдаанаас тэргуун байр эзэлж, Монголын хүүхдүүд урлагийн их наадмаас алтан медаль, Монголын хүүхдийн ордны хаврын их шиг тайлан тоглолтоос дахин эрдэм мөнгөн медаль хүртсэн юм. Дурдаад байвал дуусашгүй гавьяа шагналтай авьяаслаг охин Гэрэлмаатай хүүхдүүд та нарыгаа уулзуулъя. Хүүхдийн ордон дээр манай багш жил болгоно хаврын их шиг тайлан тоглолт хийдэг байсан. Тэгээд аялгаугийнхаа үе ах эгч нарын тэр тайзан дээр тоглож байгаа тэр зураглалыг хараад тэгээ өөрөө ирэхгүй тэдний дунд орж ингээд хөгжим тоглох тийм нэг дотроос нэг юм ингээд
хүсэл төрөөд тэгээд ээжтэйгээ хамт одоо Монгол Улсын гавьяа дугаар их төвийн агш дээр очиж анх бүртгүүлж исэн яач хөгжмөр. Хөгжим гэдэг бол хүнийг болохоор хувь хүн болгож төлөвшүүлэх одоо сахилга баттай байлгахыг одоо тгий сургадаг. Одоо ямар нэгэн хөгжмийг одоо тоглож сурахын тулд тэр тухайн хүнээсээ ууггүй их хөдөлмөр байнгын ингээд хичээл зүтгэлийг амар их шаарддаг. Хөгжим нь болохоор хүүхдүүдийн нөгөө математик сэтгхүй болон сэтгэн бодох чадварыг амар хөгжүүлдэг. Одоо жишээлбэл хөгжим тоглохдоо бид нар болохоор бүх одоо өөрийнхөө мэдрэхүйг одоо зэрэг ашигладаг. Одоо гараараа хөгжмөө тоглоод нүдэрээ тухайн ноотоо хараад чихээрээ одоо хөгжмийн зохиолоо хамтран хөгжимсгтөө одоо ингээд сонсоод тэгээ одоо хөлөөрөө ритмээ авдаг ч юм уу. Тэгээд сэтгэл зүрхээ тухайн одоо зохиолдоо зориулж ийж одоо миний тоглож байгаа уран бүтээл бусдад хүрдэг юм шиг санагддаг. Хөгжим сурснаар бас хүүхдийн одоо хүрээлэн буй орчинтойгоо тасан зохицох, хүмүүстэй үг хэлээ амархан ололцох, байгаа орчиндөө тасан зохицоход их нөлөөлдөг. Одоо жишээлбэл бид нар ингээд жил болгон гадаад дотоодын олон фестивал, уралдаан тэмцээнд их явдаг. Тэгээд Орос, Хятад, Япон гэх зэрэг тэгээд явах тааландаа бид нар шинэ соёлд маш хурдан суралцдаг, тухайн орондоо хурдан тасдаг. Тэгээд биеэ дах чадвар маань амар их хөгждөг. Үндэсний хөгжмийн одоо энэ бит бус соёлын үеийг одоо тээж явж байгаад их баяртай байдаг. Яач хөгжим гэдэг болохоор аюу хүргэн цар ураатай ерөнхийдөө сонгодог хөгжимд болохоор төгөлдөр одоо ингээд хөгжмийн хаан гэж явдаг штэ. Тэнгүүд ардын хөгжимд болохоор яочин одоо төгөлдөр урыг одоо дүүцэх үйц тийм байдаг. Өмнө ингээд хийж чадахгүй байсан одоо ингээд зохиолоо ингээд бүр ингээд одоо энийг яаж гарганаа одоо энэ тэмцээнд би яаж орно гэл ингээд өмнөх юм сандралтай байдаг штэ. Тэгэл тэр айцаа өөрөө ингээд даван туулахаар амар гоё санагддаг. Ингээл би чадчихлаа штэ гэл их юм бол за дараа нь ч гэсэн би ер нь чадах юм байна гэд өмнөх одоо энэ туршлагуудаас их урам зориг авдаг. Ирээдүйд би ерөнхийдөө хөгжмөөрөө явна гэж боддог. Одоо ингээд төгсөөд консерватор тэгээд Шанхай хөгжмийн консерваторт суралцахыг ер нь хүсэж байгаа. Ардын хөгжим гэдэг бол зөвхөн тухайн орондоо л ингээд танигдаж мэдэгддэг штэ. Тэгээд дэлхийн одоо ингээд сонгодог хөгжим шиг одоо ингээд дэлхийд бүрэн танигдаагүй. Тэгээд би яач хөгжмийг ер нь дэлхийд таниулахыг их хүсдэг. Хүүхдүүд маань одоо том болоод яг хөгжмөөрөө яг явахгүй ч гэсэн одоо хөгжмийн ямар нэгэн боловсрал эзэмшчих юм бол дараа нь ажил дээр гараад ч юм уу ер нь бусдаас айгүй нэг тийм төвшнгөөрөө ч юм уу ерөөхдөө илүү байдаг бусад хүүхдүүдийг бодох юм бол тийм болохоор хөгжим сураарай л гэж хөгжмийн ямар нэгэн боловсрал эзэмшээрэй л гэж бодсоч та. 10 жилийн хугацаанд ингээд намайг ийм их хөгжмийн одоо урлаг гэдэг салбарт хөл тавиулсан их туяа агштай маш их баярлаа. Одоо энэ зүг рүү ингээд чиглүүлж өгсөн нэг ард талаас баттай дэмждэг гэр бүлийнхэндээ бас маш их баярлаа. Тэгээд хүүхдийн ийм хөгжмийн боловсролд зориулсан ийм радио нэвтрүүлэг байдагт маш их баярлж байна. Тэгээд радио нэвтрүүлгийн хамт олонны ах эгч нартаа цаашдаа одоо ажил амжилт нь сайн сайхан хүсээрэй. Одоо гэрэлмаа хүүхдүүд та нарт Италийн хөгжмийн зохиолч Виторио Монтигийн Чардаш нэртэй зохиолыг хөгжимдөд сонирхуулах гэж байна. Монти энэ бүтээлээ 1904 онд зохиогдсон Чардаш гэсэн гарчигтай Унгарын аман зохиолоос санаа аван хэл хөгжимд зориулан бичжээ. Ингээд хамтдаа түүнийг хэрхэн гарамгай сайхан хөгжимдхийг сонсцгоё.
Хөгжим сонсох цаг. Энэ булангаараа Францын хөгжмийн зохиолч Сен-Сансын амьтдын багт наадам хөтөлбөрт зохиолоо сонсож байгаа шүү дээ. Өнөөдөр бид ойн гүндэх хөхөө нэртэй бүтээлийг нь сонсох гэж байна. Ойн гүнд намуухан орчинд байгаль их тайван амгалан амарч байна. Энэ үед хөхөө донгодхон тунч тодхон амьд бүхэнтэй мэндчлэн ярилцаж байгаа мэт. Сен-Санс хөхөөний дууралтыг кларнет хөгжмөөр илэрхийлжээ. Сонирхолтой хэлэхэд кларнет хөгжимчин энэ зохиолын турш 1 аяа 21 удаа давтдаг. Гэхдээ энэ нь биднийг уйдаахгүй. Хамтран хөгжимдөж байгаа төгөлдөр хуурын аялгуугаар баяжигдаад зохиол үргэлжлэх тусмаа сонирхол татах болно. Одоо хамтдаа хөгжмөө үргэлжлүүлэн сонсцгоё. Хүүхдүүд та нар хөгжмөө сонсоод төрсэн сэтгэгдлээ зургаар илэрхийлээд хөгжмийн эгших тайрцаг цахим хуудас руу илгээгээд биелгийн эзэн болоорой. Дараагийн дугаараар иргэн уулзтлаа. Түр баяртай. Нэвтрүүлэг бэлтгэсэн редактор Солонго, найруулагч Саран Туяа.